намайг ирүүлч мээр дээдлээс эхэлмээр байна. Үлгэр жишээ болж хэл. Аль ч намд хоёр намын дунд зарим нь гүйж байна. А зарим нь гурван намын дунд гүйж байна. Тийм учраас нам бол нам шиг удирдах юм бол удирцэн шиг удирдах хэрэгтэй байхгүй юу? Үнэс дээдл нь богшоод ах юм бол доотлын гүшүүд нь улам л итгэл нь алдарч. Намын ангалчтны байгууллагаас ахгуулаад одоо дээдлийнхэн байгууллагын өртлөл одоо шинжлэхдмээр болж.